Bye. Өнөөдөр 12 сарын 21. Тэгээд манай хоёр найз ирж байгаа. Унгарт сурдаг манай хоёр найз маань намайг эргээд надтай 7 хонох юм. Тэгээд ерөнхийдөө бол 12 сарын vlog ыг шинэ жил дөхүүлээд хийе гэж бодож ирсэн. Тэгээд өнөөдрөөс эхэлье гэж шийдээд, тэгээд би одоо хоёр найзыгаа тосгох гээд гэрээсээ гараад явж байна. Тэгээд 10 цагаас бууна гэсэн. Тэгээд гарч ирэх гэсээр л бараг 11 болох байх гэж төлөвлөж байна. Тэгээд бидэнтэй хамт байгаарай. Бид нарын хоол ийм байна. Жан. 3 сая өдөр унтсан. Тэгээд цөв идээд тэгээд жоохон бас гадуур алхахъя гэж бодлоо. Өнөөдөр нэг эмчил өнгөрнө. Гадаад гэхдээ бас аймар. Би мартаж Надад нэг авч. Надаас. Алийг авах вэ? Хамаагүй. Кола, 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 кола. Thank you. Кола. Тасан. Энэ аймар гоё газар энэ агаар нь Монгол шиг. Тэгэхээр бас Монголд олддог чихэр гэж юм. Энд аягүй жаргалтай юм байна. Чупа чупс. Энд ирээд анх удаа кактус харлаа. Энэ нөгөө нэг жоохон кинонд гардаг эстетик. Тийм, аймар эстетик юм байна тий. Камер дээр дандаа юу улаан юм юусэн мэддэхгүй шүү. Чи тэг нэлээ ажиллаа шүү дээ. Hi guys. Бидний хоёр дахь өдөр юу өөрчлөгдсөн бэ? Таагаарай. Тийм ээ, зөв хариуллаа. Миний үс бор өнгөтэй. Өчигдөр бид нар орой будаад ингээд миний яг энэ хэсэг бол миний яг орой үсээр байгаа. Тэгээ шарыг нь ийм болгосон. Зөгч үү надаа манай Facebook-ийн найзуудаа. Өнөөдөр бид нар Колизей орно. Ерөнхийдөө бол баахан зургнуудаа даруулна. Хөөрхөн болоо гарцгаасан байгаа. Бүгд мини скерттэй. Би өнөөдөр нэлээ мартах шинжтэй л санагдаж байна. Зүгээр ер нь. Гэхдээ тэгээ яг хуу чадахаар хичээнэ. Надад итгээрэй. Бидэнд итгээрэй. Бид нар сая Колизей дээр зураг дарсан. Тэгээ одоо Форо Романо гээд ийм театрын газар ирж байна. За, миний vlog дээр жоохон эстет. Пантеон дээр ирсэн чинь ийм их хүмүүс байна. Тийм орох гэж байгаа. Бид нар Пантеон дээр ирсэн. Бас л их хүмүүс байна. Ишлээ. За за. Я юу идэх вэ? Gelato. Одоо Ice cream. Идэт та идэт. Аймар гоё. Энэ давхар Зараа байна. Vlog хийж байгаа хай гэрээ. Занзараа. Энд аймар гоё дуутай. Яа, миний үс бүр харахаар л гоё хайр нэг. Харин тий. Зөгч аймар зөгч. Болоо чи яг бичлэг хийдэг байгаа юм болоо. Авсан. Өмд. Өмд авлаа. Өмд авсан. Ингээд байгаа. Өнөөдрөөс би нанай боллоо. Тэгээд хэн амьдардгийг одоо хүртэл өөртөөс мэдэхгүй за юу. Гэхдээ хүн. Энийг юу гэдэг бол мэдэхгүй. Яасан бол хэдүүлээ ойртоод харцгаая. Та-да! Night roam, guys. Миний ардаа. Оо яа байдлаа. Хүмүүс давхралтаж ирсэн. Хүмүүс давхарлаж ирсэн. Хүний гараар байсан. Өнөө өндөр агаад тий. Өндөр агаад ингээ олон хүмүүс дээр. Нээр inside joke явуулсан. Вау! Бид нарыг саяхан нэг цагийн өмнө ирэхэд энэ хавиар явхад нэг их хүмүүс байгаагүй. Тэгсэн чинь яг одоо бол Spanish Steps ерөнхийдөө дүүрсэн. Дагаад яваарай. Одоо ингээ transition яваад. За бичлэг байлээ. Вау. Тэр. Би доош харуул даа. Ийм их хүмүүс юм. Хойш харуул даа. Ийм их. Crazy. Өө энэ чинь бол хүмүүс яг барихын үед барьсан доо. Гэхдээ давхарлаагүй гэнэ. Энэ дотор ингээд амьдардаг хамгийн баян хүн энэ чинь амьдардаг гэнэ Италийн. Тэнгүүтээ энэ чинь яг хэн амьдардаг гэдг нь тодорхойгүй байдаг хэн ч мэдэхгүй. Гэхдээ хамгийн баян хүн амьдардаг гэж байна. Та тэгэхээр хамгийн баян хүн мэддэггүй гэсэн үг. Би ямар Итали юм бэ? Чи ямар сонин юм асуух юм бэ? Тэр мэдсэн мэдээлэл Чи юм уу чи юм уу чи? Чи Монголын хамгийн баян хүн хэлээд чи. Okay. That's all, guys. Бидний оройн хоол. Чан чан. Ням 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 ням. За, bon appetit. Тэгээ бидэд унтаа. Пока. Чао. Аа, өнөөдөр бид нар Флоренс явах гээд бас нэг хот байдаг байхгүй юу? Тэгээд тийшээ явах гээд тэгээд өглөө эрт 6 болж байна одоо. Тэгээд bus station руу явах чинь. 3 цагийн 3 цаг яв. Өнөөдөр гоё хахаа. Гэхдээ өнөөдөр жоохон бороотой байна. Тэгээ 2 цаг юм. Бид 3 ирсэн. 12 болж байхад ирлээ. 23 яа. Сайн байцгаана уу үзэгчид ээ. Өнөөдрийн нэвтрүүлгээр бид нар та нарт Итали хотын Итали улсын Флоренс хотод ирсэн байна. Энэ чинээс хүргэх гэж байна. Өө. Итали улсын Флоренс хотоос үзэж байна. Bye. Цаг агаар бол нэмэх 15-тай гэхдээ бороотой байгаа. Гэхдээ нэлээд уйлах. Гэхдээ ерөөсөө хүйтэн биш. Тэгэхээр бид нартай хамт байгаарай. Энэ юу гэдгийг мэдэхгүй л дээ. Гэхдээ юм газар ирлээ. Дугаар 8 3. Сайн байцгаана уу? Бид нар одоо жинхэнэ Санта Мариа дээр хүрээд ирсэн байна. Манай энэ харагдаж маш олон хүний долгионтой энд бас тийм байна. Энэ бол ингээд жинхэнэ хүний гараар ингээд бүтээгдсэн. Бүгдийг зурсан тий. Одоо хүртэл ийм сайхан гоё хэвээр өнгө нь хүртэл. Тэгээд ерөнхийдөө бол бид нар сая 6 еврогоор бас хөзөр авсан байгаа. Гуйлсан. Мона Лиза. Бид нар арт галерей үзэх мөнгөгүй ч гэсэн Мона Лиза. Тийм сонирхолтой амьдралтай энэ да. Бид гурвын оройн хоол. Girl dinner. Бид гурав сая сайхан хөзөртлөө. Тэгээд одоо ингээд гэртээ харих цаг боллоо. Бид нар одоо нэлээн жоохон хол газараас нөгөө нэг автобуснаас сууж буцах юм байна лээ. Тэгэхээр тэр автобусныхаа байх газар тэртгэн шиг очиод автобусаа хүлээж гэж бодоод. Тийм байна даа. Тэгэхээр өнөөдөр ерөнхийдөө бол нэг ингэсгээд дууслаа. Үзсэнд баярлаа. Маргааш уулзъя. Guys. Өнөөдөр би тэд сая хэд хоног гэртээ амраад ер нь бол бичлэг ерөөсөө хийсэнгүй. Айгүй ядраад айгүй их унтсан. Тэгээ нэг кино мино үзэж уйлж муйлаа тий. Тийм болохоор тэр үедээ бичлэгээ би ерөөсөө хийсэнгүй. Өнөөдөр бол манай хоёрын явах өдрийн өмнөх өдөр. Маргааш энэ хоёр маань явна. Тэгээд өнөөдөр ерөнхийдөө бол төлөвлөгөө бол өглөө болтол гарах байна. Гэхдээ бид яахыг бол мэдэхгүй байна. Ядраад унтчихаж магадгүй. Тийм. Тийм байна. Өнөөдрийн outfit check-үүдийг явуулаарай. Гэлээ. Ийм уухтай. Тэгээд мөр нь алтан цамцтай. Хаанаас авсан? Аа шууд. Зара. Хэд юм бэ? Bershka мэдэхгүй, үнийг мэдэхгүй. За. Тэгээ би ийм бөгжтэй. Ийм эмхтэй. За. Ийм байна. Одоо нөгөөх нь. За. Аа. Хаанаас За, хаанаас? Хаанаас ав, хаанаас ав? Гадуурх нь Zara-гийнх, юбка нь Bershka-гийнх, гутал нь төхөний гутлын дэлгүүрийнх. Аа за, дотор юу өмссөн? Дотороо топ өмсөн байна H&M-ийнх. Гадуурх цамц нь Нандагийнх. Нанда хаанаас? Миний гадуур хувцас Uniqlo-оос авсан. Нанда хаанаас авсан бэ энийг? Uniqlo-оос авсан. Одоо Нанда би болох. За. Энэ доод талын гутал нь Италийн нэг гутлын дэлгүүрээс авсан. Энэ болохоор pink, энэ Zara, доторх нь Nike. <laughs> Энэ гаднах нь Uniqlo. Тэгээ би байна. Аа, эмэг алт. Монголоос ээж авч ирсэн. Тийм байна. За. Өнөөдөр алнаа. Үү. Stay tuned, guys. Чамаг бол энэ да. За, нэлээд их тоглолоо. Бараг 2 цаг шахуу тоглосон тий. Yes. Хэрэв. Би сурлаа. Аймар сайн болсон. Энэ нас аймар сайн болсон. Хөөрхөн байхгүй юу? За. Энэ сая би тийч хүлээжсэн чи шатаажууд ирээ суугаа. Одоо энийг Би тэд гэртээ ирсэн. Одоо 3 цаг болж байна. Тэгээ бид хэд гоё. Бид 3 гоё. Хов базаад. Тэгээд угаа унтахгүй. Өнөөдөр унтахгүй. Тэгээ маргааш манай хоёр оройд 9-өөс ниснэ. Тэгээд 9 7 гэхэд онгоцны буудал дээр очино гэж төлөвлөөд л. Ерөнхий тийм юм болно. Тэгээд одоохондоо бол ингээд өнөөдрийнхийг бол ингээд дуусгалаа. Баяртай. Жоохон бичлэг өнөөдөр хийсэнгүй. Sorry. Guys. 12 сарынхаа влогийг би ерөөсөө дуусгаагүй байна. Уучлаарай. Би яг өнөөдөр бол 1 сарын 7, тэгээд 12 сарынхаа влогийг энэ хүрээд дуусгаж байна. Ерөнхийдөө бол яг ийм үзэхэд айгүй сонирхолгүй юм шиг те, нэг ингээд бичлэгээ сайн хийж чадахгүй мартаад байсан болохоор жоохон одоо эдитлэхэд ч гэсэн яг үнэндээ аймар муухай болчиж те, уучлаарай. Баг багаар хамаагүй сайжирч байгаа гэж найдаж байна. Цааш цаашдаа зөндөө олон гоё влогнууд орно. Тэгээд хүлээгээд байж байгаарай. За. Bye bye..